Шогтой шударгаар шуурхай урдын нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөр хийж байна. Яагаад одоо файл үрхэн Миний функшныг цэвэрлэх ажлыг одоо хийж байгаа. Оргилны таймаас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хавийн айдагууд бол хаварч байна гэдэг. Өдөр та бүхэнд оройн амар амгалан айлтгая. Чухлыг шударгаа шуурхах хүргэн урайтай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн басан гарагийн 21 цагийн мэдээ эхлэхэд бэлэн боллоо. Мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулна. Эхний мэдээг хүргэе. Өнөөдөр олон улсын хэрэглэгчдийн эрх ашгийг хамгаалах өдөр тохиож байна. Өнгөрсөн жилийн тухайд Орхон аймгийн хэрэглэгчдийн эрх ашгийг хамгаалах нийгэмлэг төрийн бус байгууллагаас хэрэглэгчдийн санал хүсэлтэнд тулгуурлан архи худалдан борлуулдаг аж ахуйн нэгжүүдэд хяналт шалгалтыг зохион явуулж 100 аж ахуйн нэгжийн тусгай зөвшөөрлийг цуцлах хүсэлтийг гаргасан. Үүний дагуу согтуурлах ундаа худалдан борлуулдаг аж ахуйн нэгжийн зөвшөөрлийг олноор цуцалсан анхны аймаг болсон гэдгийг тус байгууллагын тэргүүн өнөөдөр онцоллоо. Мөн энэ үеэр Орхон аймагт үйл ажиллагаа явуулдаг үйлдвэрлэгч аж ахуйн нэгжүүдээс хэрэглэгчдийн найдвартай түнш байгууллагыг шагнаж урамшууллаа. Жил бүрийн 3 дугаар сарын 15-ны өдрийг олон улсын хэрэглэгчдийн эрхийг хамгаалах өдөр болгон зарласан байдаг. За энэ өдрийн хүрээнд Орхон аймгийн засаг дарга болон хууль эрх зүйн хэлтс стандартчлал хэмжилзэн газар хэрэглэгчдийн эрх ашгийг хамгаалах нийгэмлэг хамтран аюулгүй ухаалаг бараа бүтээгдэхүүн сэдвийн дор баярын арга хэмжээг за аймгийн хүүхэд залуучуудын театрт зохион байгууллаа. Энэ арга хэмжээгээр аймгийн хэрэглэгчдийн эрх ашгийг хамгаалах нийгэмлэгээс өнгөрсөн 2018 онд хийж хэрэгжүүлсэн ажлаа тайлгнасан юм а. За мөн хэрэглэгчдийн итгэлт бизнесмен өргөмжлөл хүндэт тэмдгээр 8 хүн, оны шилдэг найдвартай түнш байгууллага өргөмжлөлөөр 7 байгууллага аж ахуй нэгж шагнагдсан юм а. Итгэмжлэгдсэн найдвартай түнш байгууллагаар 4 аж ахуй нэгжийг өргөмжлөлөө. Мөн энэ үеэр хэрэглэгчдтэй хүндлэгдсэн төрийн түшээ шагналаар аймгийн засаг дарга Батлууд шагнагдсан юм а. За нөгөө талаар одоо согтууруулах ундаагаар худалдаа үйлчилгээ эрхэлдэг аж ахуйн нэгжүүдээр 2013 онд л бид нар ажил шалгалт явуулсан. Тэрнээс хойш одоо өнөөдөр болтол ямар нэгэн шалгалт бол явагдаагүй байсан. За тэгээд цэгийн тооч одоо маш олширсан тийм ээ. Бас одоо иргэдийн санал хүсэлт бол гардаг энэ асуудлыг хөвөрөөсөн учраас аймгийн засаг дарга захирамж гаргаад за аймгийн хэмжээнд энэ шалгалт маань одоо өнгөрсөн 6 сард явагдсан байна. За энд одоо 500 гаруй аж ахуйн нэгж хамрагдсан. За энэ шалгалтанд одоо хамрагдсан боловч шаардлага одоо хангахгүй байсан аж ахуйн нэгжүүдэд дахиад 11 сард гүйцэтгэлийн хяналт шалгалт явсан. За ингээд энэ үр дүнгээ аймгийн засаг даргын зөвлөлийн хуралдаанаар танилцуулаад одоо манай аймгийн хэмжээнд анх удаа 100 аж ахуйн нэгжийн одоо тусгай зөвшөөрлийг цуслах шийдвэр гаргасан. Өнөөдөр бас бид хүн бас хэрэглэгчдийн эрх ашгийг хамгаалах нийгэмлэгийнхээ үйл ажиллагааг одоо дэмжиж санхүүжилтийн асуудлыг бас нэмэгдүүлэх талаар бас шийдвэр гаргаж байгаа. Ингэснээрээ бас чанар хүртээмж олон талд одоо үр дүнгууд гарах байх гэж бид хүмүүс бодож ойлгож байгаа. Цаашлаад бас энэ тал дээр олон талд арга хэмжээг хэрэгжүүлэхэд Орхон аймгийн засаг даргын хуваар одоо нэлээд сайн итгэж чармаат гаргаж ажиллана гэж одоо бодож байна да. 2018 оны тухайд засаг даргын дэргэд хэрэглэгчийн эрхийг хамгаалах үндэсний хөтөлбөрийн хэрэгжилтийг зохион байгуулах, хяналт тавих орон тооны бус зөвлөл ажиллаж эхэлсэн. За энэ зөвлөл нь аймгийн засаг даргын тамгын газар хэрэглэгчийн эрхийг хамгаалах нийгэмлэг төрийн бус байгууллагатай нэгт хамтран ажилласан байна. За тус нийгэмлэгээс өнгөрсөн онд хийсэн гол ажлаас нь дурдвал за хэрэглэгчийн эрх зөрчигдөд байгаа санал гомдол ихээхэн анхаарал хандуулж ажиллажээ. За тодорхойлбол мэргэжлийн хэлтийн газрын шаардлага хангахгүй 4 аж ахуйн нэгжийн үйл ажиллагааг зогсоосон байна. За түүнчлэн 17 захим тоглоомын газарт холбогдох мэргэжлийн байгууллагуудын хамт хяналт шалгалт хийсэн төдийгүй архи согтууруулах ундаа худалдан борлуулдаг аж ахуйн нэгжүүдэд хяналт шалгалтыг хийж за шаардлага хангахгүй 100 аж ахуйн нэгжийн тусгай зөвшөөрлийг цуцлуулсан байгаа юм а. За мөн иргэдээс ихээхэн санал гомдол дагуулдаг байсан за олон сувг дамжуулах кабелийн телевизүүдийн гаралтай холбоотой асуудлаар сансар кабелийн телевизийн үйл ажиллагаа чанар стандарт за мөн тоон системд шилжээгүй тул тохирох арга хэмжээг авч байгаа юм байна. Манай эмнэлэг 1993 онд байгуулагдсан. Тэрнээс хойш одоо 25 жил тасралтгүй үйл ажиллагаа явуулж байна. Энэ хугацаанд одоо үйлчилгээндээ чанарын өндөр шаардлага тавьж ажилласан. Гадаад дотоодын тоног төхөөрөмж, эм материалаар сүүлийн үеийн эм материалаар үйлчилгээг явуулж байгаа. Тэгээ 2012 онд эрхлэгчийн найдвартай түнш байгууллагаар шалгарч исэн. Одоо итгэмжит найдвартай түнш байгууллагаар шалгарч байгаадаа маш их баяртай байна. За хэрэглэгчтэй одоо хамгийн гол нь эрүүл их найдвартай
одоо тэр хүмүүсийн сэтгэл цаашаал нийцсэн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэхийн төлөө бид нэр одоо бас зорж ажилладаг. Тэгээд ийм хүнтэй шагнал авсанд маш их баяртай байна. Цаашид Орхон аймгийн засаг даргын тамгын газар хэрэглэгчийн эрх ашгийг хамгаалах нийгэмлэгтэй хамтран хүний эрх хэрэглэгчийн эрхийн сургалт сурчлагыг зохион байгуулахаар төлөвлөжээ. Зэвсэг түвшний байгууллагуудын албан хаагчид өнөөдөр амрын хөшөөнд цэцэг өргөж хүндэтгэл үзүүллээ. Мөн энэ үеэр Орхон аймагт үйл ажиллагаа явуулдаг зэвсэгт хүчний байгууллагуудын техник зэвсгийг олон нийтэд сурталчлах өдөрлөгийг зохион байгууллаа. За Монгол цэргийн өдөр зэвсэг түвшний 98 жилийн ой халахын голын байлдааны 80 жилийн ойг тохиолдуулан Орхон аймагт бол зэвсэг түвшний байгууллагууд олон арга хэмжээг зохион байгуулж байна. Тухайлбал яг одоо бол Монгол улсын ерөнхий сайд асан амрын хөшөөнд бол цэцэг өргөх ёслолын арга хэмжээг зохион байгуулах гэж байна. За мөн яг үүний бас цаахан талд буюу яг амрын төв талбайдаа бас зэвсэг түвшний байгууллагуудад ашиглагдаж байгаа, за мөн хадгалагдаж байгаа техник зэвсгийг бол одоо олон нийтэд үзүүлэн сурчлах ажлыг зохион байгуулж байгаамаа. Өнөөдөр бид нар баталгаа хамгаалах бодлогоор зэвсэг түвшнийхээ үйл ажиллагааг иргэдтэй орхинчуудаа эрдэнчүүдээ сурчлах ажлыг зохион байгуулалт явуулж байна. За энэ ажлын хүрээнд Монгол цэргийн өдөр зэвсэг түвшний 98 жилийн хойд зориулсан одоо Монгол улсын ерөнхий сайд агсан амрын хөшөөнд цэцэг өргөх хүндэтгэлийн ажлаа зохион байгуулж явагдана. За дараа нь 15 цагаас 6 сая ордонд мөн одоо дээрх хойд зориулсан хүндэтгэлийн одоо баярын хурал, хүндэтгэлийн концерт зохион байгуулж явагдана. За энэ үеэр манай батлан хамгаалалт олон жил өргөтөл тайлбарсан зарим тэргүүний офицер авах ажилчийн албаагчдаг батлан хамгаалалт салбарын болон аймаг орон нутгийн шагналаар шагнаж болох ажил зохион байгуулж ирдэнэ. Миний хувьд бол одоо ахмадуудаа тэр үеийн залуу занд насаа албааж өссөн энэ ахмадуудаа өнөөдөр ингээд байлдааныхын тугаа гаргасан энэ сайхан одоо үед бол сэтгэл догдолж байна. Ингээд одоо үе ахмадуудаа бас дахиад нэг баяр юм төрөгч дээ. Өнөөдөр ингээд би ирсэн чинь энэ сайхан зэвсэг техник хамгийн удаа харж хаад сэтгэл хөдлөд үнэхээр гоё байна. Яагаад вэ? Энэ чинь зөвхөн Монголын армийнхан 1939-45 оны дэлхийн 2 дугаар дайныг энэ зэвсгийн хүчинд бий болгож эх орны өмнө бүтээн байгуулж Монгол улс хэлийг тусгаар тогтноож Оросын холбооны улс хэлийг тусгаар тогтноож ингэсэн ийм зэвсэг техник. Эрдэнэ татварт байрлаж байгаа манай зэвсэг түвшний ангиудад манай ашиглаж байгаа зэвсэг техник. Энийгээ бид нар одоо иргэдтэй залуучуудаа үзүүлэх, харуулах, эднэдээ одоо зэрэг эх орн хүмүүс олгох талаар одоо тодорхой өглөө мэдээлэл хийсэн байгаа. Энэ үүднээс одоо ингээд өнөөдөр нээлттэй алганы өдрөөр чөлөөтэй ингээд иргэд маань үзээд хараа зураг хөргөө ахуулаад асуугаа сонирхоод ингээд байж байгаа. Энэ агарын цэлийг амьд биетийг устгах зорилттой тэгээд 1982 онд өдөрлөсөн. Тийм бүү. Агарын цэл устгах зорилттой. Тийм минутанд юу 2200-2400 сум гарах зорилттой. Оо гоё юм. Тийм Монголын зэвсэг түвшний юу нээлттэй алганы өдөр төрж үзэж яваад сонирхож одоо би ч гэсэн баяртай байна. Оо тэ дандаа хуусны байлдааны хэрэгслүүд энэ. Тий. Ихбо. За ихбог чи өмнө хаанаас харж ирсэн яаж юм мэдтээ? Зургатаар. За танк цух ямар вэ? Гоё. Юу нь гоё? Яг юу нь гоё? Юу юу? Тэрээс бэлтгэж хийж байгаа. Дурамтай, балчхангтай. Үгүй анх удаа л харж байна. Амар санагдав. Тэгвэл тийм амар харагдахгүй байна. Улсын хурлын тогтоолоор 2017 оноос эхлэн Ахмад настанд амралтаа сувилийн газарт амрах эрхийн бичгийг жилд нэг удаа хөнгөлөлттэй үнээр олгохоор хуульчилсан байдаг.
Энэ нь жил бүрийн хавар намрын улиралд олгогддог бөгөөд ахмадууд ч тамир тийнхээгээ сайжруулахаар очрлон дуугарлаад сурчсан. Тэгвэл 2019 оны ахмад настанд амралт совилийн газар амрах эрхийн бичгийг олгох ажлыг хөтөлбөр халамж үйлчилгээний ерөнхий газраас турх хугацаагаар зогсоожээ. 2018 онд улсын хэмжээнд 106 амралт совилийн байгууллагад 50,000 орчим ахмад настан амарсны 1200 Орхон аймгийн ахмадуудаа. За энэ жилийн амралт совилийн эрхийн бичиг олгох бүртгэл хийгдснээс хойш Орхон аймагт нийт 57 ахмад настан мөнгөө шилжүүлэн эрхийн бичиг авчээ. Хөтөлбөр халамж үйлчилгээний ерөнхий газраас за эрхийн бичиг олгох ажлыг түр хугацаагаар зогсоох мэдээллийг 3 дугаар сарын 12-нд ирүүлж за бүртгэлийг зогсоогоод байгаа юм а. За ахмадууд маань 10 хоногийн хугацаатай 300 мянган төлбөртөө 100 мянгаыг ахмад настан 200 мянгаыг нийгмийн халамжийн сангаас төлдөг байсан. 94 дугаар тогтоол хүчингү хаснаар одоогоор энэ үйлчлэгээ явуулах боломжгүй байгаа. 94 дугаар тогтоолд нь болохоор хоног хөнгөлөлтийн хэмжээ байдیں۔ Тэгэхээр тэр 200 мянган төгрөгийг одоо үйлчлэгээнд явуулах боломжгүй болохоор одоогоор түр хугацаанд энэ маань зогссон байгаа. Тэгэхээр биднэрт одоо чиглэл ирсэн тохиолдолд тэр нь утга үргэлжлүүлэл явна. Амралт совилийн газрууд хаврын улиралд эд ачаалалтай ахмадууд ч асаргаа сувилгааны зайлшгүй шаардлагатай болдог тул ахмадуудын дунд хүлээлт үүсэж байна. За харин эрхийн бичгээ авч мөнгөө шилжүүлсэн ахмадуудын тухайд энэ эрхээ эдлэх боломжтой гин. Зорхон аймагт одоогоор бомбын орон эрдэнэт совилал гэсэн газрууд тус хөнгөлөлтөөр ахмадуудыг амрах эрхтэй юм а. Дашрамж дуртахад ахмад насны тухай хуулийн 3-1-т зааснаар гэрээ байгуулсан амралт совилалд 55-аас дээш настай эмэгтэй, 60-аас дээш настай эрэгтэй эрхийн бичгийн дагуу амарч совилуулсан тохиолдолд хөнгөлөлттэй үнээр амарч совилуулах эрхтэй байдаг байна. За дээрх насны ахмадууд харьяа багийн халамж хариуцсан мэргэжилтэн нийгмийн ажилтнанд бүртгүүлж эрхийн бичгийн төлбөрийг бэлнээр төлөх эсвэл тухайн байгууллагын дансанд шилжүүлсэн баримт шилжүүлснээр хөнгөлөлттэй үнээр амарч совилуулах эрхийн бичиг авдаг гинэ. За ингэснээр ахмадууд 10 хүртэлх хоног амарч совилуулах эрхтэй бөгөөд за ингэхдээ нийгмийн халамжийн сангаас 1 хоногийн 20 мянган төгрөгийн хөнгөлөлт эдэлдэг юм. Үнийн дүнгийн зөв рүү болох 10 мянган төгрөгийг ахмад настан өөр хариуцдаг байна. Өөрөөр хэлбэл ахмад наснууд гэрээ байгуулсан амралт совилийн газарт 10 хоног амарч совилуулахад 300 мянган төгрөг төлөх ёстой ч 100 мянган төгрөгийг өөрөө хариуцж нийгмийн халамжийн сангаас 200 мянган төгрөгийн хөнгөлөлтийг за тухайн үйлчилгээ үзүүлсэн амралт совилийн байгууллагад олгодог юм а. Эрдэнэ хотын 7 дугаар хорооллын нутаг дэвсгэрт баригдаж буй төрийн орон сууц корпорацийн 315 айлын орон сууцны барилгын ажил 80% үргэлжилж байна. Барилга ашиглалтанд орохдоо холбоотойгоор хэрхэн ашиглан захиран зарцуулах хэсэг нь тодорхойгүй байгаа бөгөөд шийдвэрийг зөвхөн засгийн газраас гаргах юм байна. Зорхон аймагт бол та бүхний харж байгаачлан энэ хүү Тоскийн 315 айлын орон сууцны барилга бол баригдаж байгаа. За энэ оны одоо 5 сар гэхэд бол 5 сарын 30-ны байдлаар бол ашиглалтанд орно гэсэн ийм одоо альбан мэдээлэлтэй байгаа юм байна. Тэгэхээр яг энэ хүү төрийн орон сууц корпорацийн барилга ашиглалтанд орохдоо холбоотойгоор ард иргэдийн дунд бол мэдээж түрээсийн орон сууцаар ашиглах юм хүлээлттэй за өргөдөл материалаа одоо энэ тэнд өгсөн ийм байдалтай байгаад Орхон аймагт Тоскийн 315 айлын орон сууц барьж ашиглалтанд оруулахаар 5 блок барилгыг барьж байна. За барилгын гүйцэтгэл өнөөдрийн байдлаар 80% үргэлжилж байна. Тус барилгыг барихад нийт 14 тэрбум төгрөг зарцуулсны 8 тэрбум төгрөгийг очир ундраа компаниас үлдсэн 6 тэрбум төгрөгийг засгийн газраас гаргасан байгаа юм а. Харин тус барилга ашиглалтанд орохдоо холбоотойгоор тодорхой чиглэл одоогоор ирээгүй байна. За манай Орхон аймагт Тоскийн шугамаар 315 айлын орон сууц бол баригдаж байгаа. Тэгэхээр энэ орон сууцыг бол очир ундраа групп бол одоо өөрийнхөө одоо хувийн одоо байгууллагын хөрөнгө оруулалтаараа барьж байгаад санхүүгийн хүнд байдалд ороод бол зогссон байсан. За энийг нь орон нутгийн удирдлагууд за засгийн газар болон одоо Тоскт одоо тавьж хөөцөлдсөний дүнд бол улсын төсөвдөр одоо үлдэгдэл санхүүжилтийг нь бол өнгөрсөн жил тавьж батлуулсан байгаа. За энэ төсөв нь өнгөрсөн жилийн одоо хугацаанд бол жоохон цаг алдаж батлагдж шийдэгдсэн учраас за барилга маань одоо ондоо багтаж бол дуусч чадаагүй. Ажлын гүйцэтгэл бол 80% байгаа. Тэгэхээр энэ ажил маань одоо энэ хавар үргэлжлээд за 5 сарын 31-нд гэхэд бол бүх ажил бүрэн дуусч ашиглалтанд хүлээж өгөх ийм хүлээлгэж өгөх ийм графиктай ажиллаж байгаа. Төрийн орон сууц корпорац болон засгийн газрын хэрэгжлэх газар бол аймгийн байр суурийг бол явуулсан. Өөрөөр хэлбэл энэ 315 орон сууцаас за орон нутгийн мэдлэлд одоо төрөөсийн орон сууц хэлбэрээр ашиглах боломжийг олгож өгөөч гэсэн юм албан хүсэлтийг бол явуулсан байна. За одоогор бол ямар нэгэн одоо хариу ирж одоо энэ талаар бол шийдэгдсэн зүйл бол алга байна.
Тооскын барилга баригдаж байгаатай холбоотойгоор орон нутгийн иргэд түрээсийн орон сууцнд орох хүсэлт эрүүлэх болсон. Гэвч энэ эрх одоогоор зөвхөн засгийн газраас гарахыг холбогдох албаны хүн хэлж байна. Энэ бол барилга хотоохлтын яамнаас бол ерөн бодлогын төвшөнд энэ тооскоор одоо баригдаж байгаа барилгыг хэрвээ орон нутаг өөрсдөө одоо хойрлж авах юм бол орон нутгийнхаа төсөвдөр одоо төсөв одоо зардлыг нь одоо суулгах зүйтэй ийм байр суурьтай байгаа гэсэн бичигсэн. Бид бол орон нутаг бол энэ асуудлыг шийдэх бол хүндрэлтэй. Санхүүгийн хувьд бол нэлээд хэмжээний өндөр өртөг зардал шаарддаг. Тийм учраас бид бол улсын төсвийн хөрөнгө оруулалт хийгдсэн хэмжээнд ядаж одоо тийм хойрлогдох орон сууцын орон нутаг шилжүүлж өгч гэсэн ийм албан тоотыг бол сүүлд нь явуулсан байна. Тооскын байрыг одоо хэрхэх талаар одоо чиглэл өгөөч гэдэг одоо тооск руу бичгэлгээсэн. За түүний хариуд бол за энэ байр бол түрээсийн орон сууцнд хэдийн хэмжээний байр нь хойрлогдох нь тодорхойгүй байгаа учраас ер нь бол энэ үйл ажиллагааг бол явуулахгүй байх зүйтэй гэсэн чиглэл өгсөн байгаа. Тэгээ ингээд бол бид бол тодорхой хэмжээнд бол зогсоодсон байгаа. Гэхдээ үнэхээр хүний өргөдөл ирсэн үед бол тэр өргөдлүүд бол ирдэг шугамаар бол ирээд хадгалагдчих. Барилгын ажил ирэх 5 дугаар сард бүрэн дуусгаар болох бөгөөд орон нутагт тодорхой хувийг захиран зарцуулах хэлбэрээр олгвол түрээсийн орон сууц хэлбэрээр ашиглах талаар хэлцэж байгаа гэсэн юм а. За ингэснээр зорилтод бүлгийг журман заасны дагуу хамруулах боломжтой болно. За дашрамт дуртахад Орхон аймагт ах トゥ аав ээжиндээ гэр бүлтэйг хамтран амьдардаг 800 гаруй залуу гэр бүл байдаг гэсэн статистик тоо гарсан бол за орон нутгийн засаг захиргааны байгууллагад түрээсийн орон сууцнд хамрагдахыг хүссэн нас насны бүх төрлийн салбараас нийт 2000 орчим иргэн өргөдөл хүсэлтэд ирүүлсэн байгаа юм байна. За учир нь орон сууц байр түрээслэхэд за төлбөрийг хагас жил бүтэн жилээр нь гэдэг нь за санхүүгийн бэрхшээл болж байгаа юм. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр бизнес мэдээгээр үргэлжилж байна. Техник сэтгэлдэн үлдээх дурсамж бэлгийн карт. Өнөөдрийн хамгийн тод дурсамж гэрэл зурагтай мөнхрөн үтсэн байдаг. Зураг хэмээх нандин дурсамжийг гэрэл зургийн хаснаа буулган үйлчилдэг Макс Фото студ ээлжид шинэ үйлчилгээгээ та бүхэнд танилцуулж байна. Таны хайртай дотны хүний төрсөн өдрийн баяр тэмдэглэлт өдрүүд болоод та ямар бэлэг сонгох мэдэхгүй байгаа бол Макс Фото студийн дурсамж бэлгийн картыг сонгоорой. Та болон таны хайртай хүнд гэрэл сүудэр шинэлэг санааг дэвшүүлсэн хамгийн гайхалтай гэрэл зургийг толдон буулгаж бид бэлэглэх болно. Бэлэг бэлгийн дээд дурсамж бэлгийн картыг нандин дурсамжаа хадгалан үлдээх хүсэлтэй үйлчлэгч танд зориулан бүтээв. Манай хаяг номын телевизийн байр Макс Фото студ. Эрхэмсэх гоо сайхныг сэтгэлдэн үлдээх дурсамж бэлгийн карт. Дэлхийн чанартай брендийг Эрдэнэт хотдоо албан ёсоор борлуулдаг Нарангийн салбар дэлгүүрт Америк хүнсний бүтээгдэхүүн худалдаалагдаж эхэллээ. Хүнсний найрлаганд элдв химийн бодис агуулгадаг учир эрүүл мэндэд сөрөг нөлөө үзүүлэхгүй за мөн өвчин намдаах наалт тос зэргийн эрүүл мэндийн бүтээгдэхүүнүүд худалдагдж байна. Манай дэлгүүр нь та бүхэндээ дэлхийн алдарт гоо сайхны брэндүүд болох Evolodерм, Enchanter, Ramana, Elkos, Gatkansдаг гэх мэт нүүр арчилгаа, бие арчилгаа, арьс арчилгааны бүтээгдэхүүнүүдийг худалдан борлуулдаг билээ. Манай дэлгүүр нь герман хүнс ахуй оруулж ирдэг байсан бол хэрэглэгчдийн хүсэлт хэрэгцээнд нийцүүлэн та бүхэндээ Америк хүнсний бүтээгдэхүүнүүдийг оруулж ирдэг боллоо. Үүнд болохоор манайх 100% алюминий жуус мөн Аризона гэх мэт ундаануудыг оруулж ирдэг бол хүүхэд багчуудын дуртай гүзээлзгэнтэй ундаа, за мөн копийн дуртай хэрэглэгчдийн хүсэлт нийцүүлэн 3-4 төрлийн нунтаг копинуудыг оруулж ирж байгаа. Тиймээс та бүхэндээ манай дэлгүүрээр өргөнөөр ирж үйлчлүүлээрэй гэж урьмаар байна. За мөн Герман улсаас оруулж ирдэг хүнсний бүтээгдэхүүн төрлөө ариун болгож амтд шоколад, цэвэр хар кофе, самартай гаата, үрлэн чихэр, жигнэмэг уушиг, бөөр, ходоод, ханиадны эрүүл мэндийн цайнуудыг худалдаалж байна. Хамгийн чанартай хүнсний бүтээгдэхүүнийг та Нарангийн албан ёсны борлуулагч дэлгүүрээс худалдаа аваарай. Хаяг чөлөөт уран бүтээлийн NB-HD телевизийн өвдөнд байрлаж байна. Чухлыг шударгаар шурхах хүргэн урайтай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ энэ хүрээд өндөрлөж байна. Хөтөлбөртэй хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Хөтөлбөрийн төгсгөлд ус цагуур орчин шинжилгээний газраас ирүүлсэн хоногийн цаг агаарын мэдээллийг хүргэе.